85 онд яг соёл эрдэнэ амтлагт ороход бөмбөрчнөр ажиллаж байсан. Одоо хүртэл ингээд нийтдээ 30 жил яг тайцсан дээр яг бөмбөрчний хоо мэрэгчлэр дагнаж тоглож яг нэг хамтлагтаа ингэж тууштай уран бүтээлийн гэдэг бол манай дараг ихэнх уран бүтээлчлэл дараг байхгүй тий. Ямарваа нэг хамтлагт заавал орсон гарсан аль нэг хамтлагаас шилжсэн ч байдгийм үү эсвэл гарсан тийм байт. Гэтэл манай цомоо бол яг л нэг хамтлагт орсон тэр чигээрэл өнөө хүртэл уран бүтээлээ хийсээр ирсэн. Ясны юм уран бүтээлчэж би боддог хөвдө. Тэгээд хамгийн гол нь манай цомоо өөрөө ийм сайн уран бүтээлчэс гадна бас одоо маш тийм нийтж шин цалуу хамтлаг одоо тэр дундаа бөмбөрчдгийг бэлтгэхэд бол асар их үүрэг рол гүйцэтгэж өөрө төрний ха төлөө маш их тууштай явж залуу уран бүтээчдгийг бэлтгэх залуу бөмбөрчдгийг одоо сайн сурах тал дээр бол асар их туршлагдсан асар олон сайхан шамнар төрүүлсэн ийм хүн гэж би хөвдөө боддог. Thank you.
Тэгээд өнөөдөр цомогийн маань одоо 100 дамцын хэмнэл гэдэг тоглолт болж байна. Энэ тоглолтод оролцож байгаадаа маш баяртай байна. Ингээд дуугжмын айзм хамтлагийн нэрийн өмнөөс цом одоо цаашдынхын уран бүтээлд нь маш их өндөр амжилт хүсэн өрөөгд. А тэгээд бас одоо цомогороо дандаа бахархаж биширч явдаг гэдгийг бас хэлмээр байна.
би бас цомотойгоо Сөүлэрд намт бас хамт тоглож байсан. Та бас өнөөдөр бас хамтраад ингээд өөрөнгө дуу мөтел дээр тоглож байгаа даа бас маш их баяртай байна. Тэ манай өргөн хамтлагийн тоглолтод бас алтан цолдуугаараа оролцож байгаа. Аа мөн Сөүлэрд намтлагтайгаа би хуучин тоглож байсан. Уран бүтээлээр цуг хамт бас энэ тоглолтод нь оролцож байгаа. Гүн том сургууль гэж одоо дээрүүд байхад олон сайхан бөмбөрчд төрж гарсан. Тэр дотроос цаоноо тэр бол одоо баг нэг үеийн шиг одоо ийм хөгжимчд байгаа юм. Энэ соёлд нэмэлттэй бол олон жил одоо ингээд өрөв төлөлтэй бас уран бүтээлээ хийгээд ингээд тохирж байгаад би бас өөрийнхөө зүгээс бас цаонаа баяр хүргэе гэж бодож байна.